За өдрийн мэнд 2026 оны улсын төсөв төр хөрөнгө оруулалтын төсөв нь нийтдээ 3.2 их найт байгаа. Гэтэл зөвхөн сум, аймаг, нийслэлийн засаг даргын тамийн газрын урсгал зардал 2 их найт байгаа. 2 их найт. Үүн дотор улсын төсвийн буюу одоо 22 яамны харьяа байгууллагууд буюу улсын бүртгэл ерөнхий газар, цагдаа ерөнхий газар, боловсролын ерөнхий байгууллагууд, сургууль цэцэрлэгийн урсгал зардал ороогүй. Жишээ хэлье. 2016 онд орон нутгийн төсвийн төсөл байгууллагуудын буюу сум, аймаг, нийслэлийн засаг даргын тамийн газар урсгал зардал 586 тэрбум төгрөг байсан бол өнөөдөр 2 их найт болж нэмэгдэж байна. 586 тэрбумаас 9 жилийн дотор 2 их найт болж. Зөвхөн урсгал засвар нь 2016 онд 3.4 тэрбум байсан бол өнөөдөр 30 тэрбум буюу 9 дахин нэмэгдсэн. Хортон шавж устгах зардал нь 1.1 тэрбум байсан бол 57 тэрбум болж 5,000 хувиар нэмэгдсэн. 5,000 хувиар. Байр ашиглалттай холбоотой зардал нь 2,800% буюу 4.5 тэрбумаас 132 тэрбум болж нэмэгдсэн. Бусдаар гүйцэтгүүлсэн арга хэмжээ 73.7 тэрбумаас 304 тэрбум болж бас нэмэгдсэн. Бага дүнтэй түргэн илэгдэх бараа материал 133 саяас 4.2 тэрбум болж нэмэгдлээ. Энэ бол зөвхөн сумын цаг даргын тамийн газар, аймгийн цаг даргын тамийн газар, сум нийслэлийн дуурлал, нийслэлийн урсгал зардал. Дахиад хэлье, энэ дотор яамдуудын болон яамдуудын харьяа байгуулалт, сургууль цэцэрлэг, эмнэлгийн байгууллагуудын урсгал зурдал гараагүй. Гэтэл 2017 онд 944 мянган төгрөг байсан улсын дундад цалин өнөөдөр 2.5 дахин л нэмэгдсэн. Урсгал зардал нь хамгийн ихтэй 5,000 хувиар нэмэгддэг. Буюу 500 дахин нэмэгддэг. Ийм гажиг тогтолцоо төрийн урсгал зардлыг дагаад бий болсон байна. Манай улс ч одоо алцыс нүүрсийг 3 бүтээгдэхүүн одоо инженер их хэмжээ зарж амьдарч байгаа. За энэ бүтээгдэхүүний үн дэлхийн зах зээл дээр унах юм бол дараагийн жилүүдэд улсын төсвийн орлогочин урсгал зарлаа дийлэхгүй болох юм нөхцөл байдал үүсэж байна. 2016 онд улсын төсвийн орлого нь 6 их найт байсан бол өнөөдөр 33 их найт болж өссөн. Бараа бүтээгдэхүүний өргөн нэрийн бараа бүтээгдэхүүн хамгийн багадаа 1 дахин өссөн, хамгийн ихтэй 3,000 дахин өссөн. Тэгээд бид нэр ийм тохиолдолд ямар эдийн засгийн онол ямар сайхан төсөв болсон гэж яриад байгаа би нүдэрт ойлгохгүй. Тийм учраас нэг юм асууя. Урсгал зарлаа яг яаж тодорхой бууруулах? Энэ ихний асуулт. Үүн дээр тодорхой хэлж. Одоо энэ би сангийн амнаас алан бичгээр 2016 оноос авсан ингээд урсгал зарлалын зарлууд нь байна л да. Яг ингээд бүгд ингээд тоомлж үзлээ. Тэгээ тоомлж үзэхээр өрөөсөө энд буурсан зардал нэг ч байхгүй хамгийн ихтэй 5,000 хувиар өсдөг ийм зардлууд л байна. Тэгээ бид нар энэ дээр одоо яг сангийн ам нь ямар бодлого бариад байгааг би ойлгохгүй. Бид нар чинь мөнгөтэй улс байгаа ш мөнгөгүй биш. Яг үнэхээр маш их хэмжээний мөнгөдөд тоглож ямар ч үр дүнгүй сүүлийн 10 жил өнгөрсөн байна. Сүүлийн 5 жил Монгол улсын төсөв 135 их найт төгрөг зарцуулсан. 135 их найт төгрөг ш. Өнөөдөр асуудал нь шийдэгдсэн нэг салбарч алга. Асуудал нь дууссан нэг салбарч алга. Бүгд дахин асуудалтай. Сумын төв 1.5 км-ийг 3 жил дарааж барьж байна. 2024 онд, 2025 онд, 2026 онд. Энд чинь өөрөө урсгал зарлыг дахиад нэмэгдүүлж, тэнд ажиллаж байгаа албан агчдын зардал, тэнд ажиллаж байгаа сул зардал. Тэгээ ийм бодлохоор бид нар яах? Ийм сангийн амны сайн бодлого гэж байд юм. Чи улсын зүйн орлого чинь 33 их найт төгрөг өрөөд урсгал зардал чинь 5,000 өрсөөд хүмүүсийн цалин чинь дөнгөж 2.5% өссөн юм шүү дээ. Энэ дараа дахиад яамдуудын урсгал зардал ороогүй тоош. За сангийн ам санжаад орж за гишүүний асуултанд хариулъя. За урсгал зардлын зохистой хэмжээний талаар бол анхаарах сангийн амнаас бол нэлээд анхаарч байгаа. За эх жилийн үед бол 24% дээр бол барихаар бол дооцол оруулж ирсэн. Нийт зарлагын хэмжээг бол 32.1% дээр барихаар орж ирсэн. Дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа хүн маань өөрөө бараг 3 орчим хувиар ингээ буурж байгаа энэ тохиолдолд бол нөгөө талдаа энэ хэмжээгээр хувийн хвшилт бол орон зай гарах болов уу гэж бид одоо тооцож байгаа. За энэ хэмжээгээр төрийн зарлага буурсан тохиолдолд мөнгөний бодлогын хувьд бол арай бага хүүтэй зээлийн олдоц бол нэмэгдэх боломжтой болж гарч ирнэ. За энэ хэмжээгээр буурах болж байна. Ерөнхий бүтцийн хувьд бол би гишүүнтэй бол санал нэг байна. За мэдээж хэрэг бууруулахад бол асар хүнд зардлууд одоо энэ урсгал зардлын бүтцэд өөрөө байж байна. За энэ өөрөөр хэлэх юм бол төрийн албаагчдын цалин хөлс бол одоо
дийлэнх хувийг бол эзэлж байна. Тэтгэвэр тэтгэмжийн зардал мөн дийлэнх хувийг эзэлж байна. Эдгээр зарлуудыг бол бууруулна, одоо бид нар эргээд бууруулна гэдэг бол маш хүнд болсон. Нөгөө талдаа бол одоо тансаглал гэж хэлээд байгаа одоо дүрийн байгууллагын хэвийн үйл ажиллагаа хангах зориулсан томилолт зочны зардалч гэдэг юм. Эдгээр зарлууд бол маш бага болцсон. Нөгөө талдаа бол барилга байгууламжийн хувьд бол маш олон барилга байгууламжууд бол нэмэгдэж баригдсаар байгаа бол энэ дээр бол бас тогтмол зарлууд бол нэлээд өссөн байгаа. Тэгэхээр бол бид нар бол урсгал зардлыг бол бууруулна гэхээс илүү хязгаарлах бодлого бол иргэжлүүдтэй бол барьж явахаас өөр аргагүй болчиход байна гэж хэлэх гээд байна гэсэн. Зарлагын хувьд бол томоохон бүтцийн өөрчлөлт, өөрөөр хэлбэл төрийн албаагчтай оронтойг бид нар тодорхой чиг үүргүүдийг хувийн шилд гаргаж байдаг юм ийм том бүтцийн өөрчлөлт хийхгүй бол за тэтгэврийн сан дээр бол жишээ нь хувийн тэтгэврийн одоо энэ боломжийг нээж өгөх, эрүүл мэндийн даатгалын сан дээр мөн хувийн тэтгэврийн энэ боломжийг даатгалын боломжийг нээж өгөх ийм том бүтцийн өөрчлөлт хийхгүй бол одоо яг энэ бүтцээр бол бид нар цаашаа явж чадахгүй болчиход байна. Тэгэхээр бол цаашдаа бол зарлага бол бид нар хязгаарлах бодлого байрна. За эх жилүүдээс бол энэ дотоодын нэмэгдэлтийн 24%-аас одоо доошоо өшөө бид нар аль болох бууруулах бодлого барина. Нэгдсэн төсвийн нийт зарлага 32.1% байгааг бол 28 он гэхэд бол 30-аас доошоо руу бол бид нар бол авижих ийм зорилготой бол ажиллаж байгаа. Тэгэхээр ийм байдлаар бол одоо энэ урсгал зардлыг бол одоо бууруулах ийм одоо макро эдийн засгийн хувьд бол бодлогын арга хэмжээнд бол авчирч болж байна.